Танд баяр магнаадаа дөрвсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж гэргий Должинсүрэн болон дөрвөн хөөрхөн үрсээс нь аавдаа гэсэн хүндэтгэлийг зориулан уламжлахаар залгаж байна. Сайн байна уу, сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварчиж байна уу? Сайхан хаварч байна уу? Сайхан баяр магнаа мөн үү? Тийм дээ. За, баяр магнаадаа юуны өмнө өнөөдрийн энэ өлзийн ерөөл өдрөөр орчлон гурав дахь хүмүүн биеийг олон мэндэлсэн хүндэттэй сайхан баяр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаа маа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу та? Аа, манай эхнэр мэндчилгээ явуулсан юм болов уу? За, тэгэлгүй яах вэ? Учир ч надтай хорвоог туулахаар ханиман чи өнөөдөр мэндэлжээ. Чамдаа зориулж хэдэн холбон шүлэг болгон бичиж гэхлээр чамайг минь магтах үгс дэндүү цөөлөөд болохгүй юм аа. Зөрүүд хорвоог зөөлөд зөндөн удаан ханислаа. Зөөлөн энер дэвсэж зүүдэндэн хүртэл нэгдлээ. Зөв буруугийн жимэр зүсэн ижилсүүлж алгалаа. Зөн совингоо таалцаж зөвхөн хоёулаа амьдралаа. Ханиман чи яасан их түшиг вэ? Энэ л хорвоогийн эрхэм багаргал хиймэрлэг тэнгэрлэг эрхэн эрхэм сайхан миний амьдралын багаргал чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү. Уурлуулж хомдоож байсан бол уучлаарай гэж хүндэтгсэн гэргий Должин сүрэнгээс нь мөн тэнгэрлэг жахва ааваараа дандаа бахархаж явдаг шүү. Хайртай шүү, аавдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж таны үргэлжлэл дөрвөн хөөрхөн үрээсэн гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Тэгэхээр хайртай гэргийдээ хөөрхөн үрсдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчид сонсъё. За, та хайртай шүү, баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг танд хүндэтгэн зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, энэ сайхан дууг танд минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Гэрт минь нөмөр, гарт минь түшиг, нэрэнд минь чимэг нэгэн биений минь хань болж ява. Насан туршид намайг ивээх наран адил хань минь нартыг хамтуулах нэгэн насны хайртай хань чамдан гэр бүлээс нь төрсөн өдрийн баярын мэнд төргий. Хайртай шүү бид таваас. Гэдэг үрцгийг би чамдаа зориулж зохиов. Эхлэж чамтай тэр үед учир цаашаа тохиов. Илдэг түлхэн чи минь амьдралын минь хэрэлгэгээ. Энэ хорвоогийн алтан нар шигээ. Намайг хахах үед хажуу түшиг багана. Энгэртэн чихэн ага зүрхийг минь чагна. Хайр минь дуусахгүй амьсгал хураатал. Ирээдүй минь гэрэлтэж байна урд минь дурай. Олон жилийн хөрсөж надад бичсэн хэвээрээ анх яаж дурлуулсан яг л Хань минь амьсгал амьд явах шалтгаан минь амьдрах амьдралд итгэх шалтгаан минь ээрчлэх энэрэл хайрын шалтгаан минь тулах цаг минь туулах цаг хугацаа минь утга учир минь ухааны цаг хугацаа минь зовлонгоос армалж зоргоор тэтгэгч хань минь хайраар аргадаж жаргал хөтлөгч хань минь чинийхэн хайр энэрэл халуун тэврэлтэнд чинь тайтгарнам хайрын тэнгэр хань минь чинийхэн дэргэд сэтгэл минь амар амгалангаар халигж нүд минь аз жаргалаар гэрэлтэнэм ухааны дээд хань минь хайртай шүү гэргийгээс нь хайртай шүү үрсээс нь аавдаа. Нэг нь бидний олон жилийн турш хайраа холболаа. Өнөр өтгөн болж бид хоёр олуулаа. Сайн ертөнцийн дэлгэр сайхан бүхний хүсье дурсамж дүүрэн сайхан баярлалаарай. Эрхэм сайхан ажил үйлсэд нь амжилт бүтээлийн өргөл бүхний хүсье сансандаа хүрч сарвайснан атгаж цалгиж халигж яваарай. Эрхэм сайхан ханиа хүндэтгэн дээдэд сэтгэлийн цацал өргөсөн хайртай гэргийд нь аз жаргал ивээл ерөөлийг хүсье дандаа харцан гэрэл цацран нэмсгэлж явах болтугай. Эрхэм сайхан энхрийн үрсэд нь энэ ертөнцийн дэлгэр дэгш дүүрэн жаргал бүхнийг ерөөн хүсье.